Зохиолоо. Яасан гэнэ? Баяртай. Арай хол байна уу? Гайгүй юу? Чамааг явуулахгүй байхгүй. За, hi guys. Hey, за ёо, YouTube channel-тай хамт байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Энэ өдрийн наран мэнд хүргэе. Тэр мэнд хүргэе ямар ч байсан та нар шүү. Гоё шүү та нар. Yeah. Yeah, бид нар ойрд улам олоолаа болоод байгаа. Тэгээд болоо гоё байна. Тэр сайн муу коммент бүгдээр ингэ уншдаг шүү. Тэгээд ерөнхийдөө бас ингээд манай үзэгчд их гоё гоё дууны санал ирүүлж байгаа. Тэгээд би өнөөдрийн хамтдаа дуу сонсох булангаа тэ бид хоёроос ямар хуу feeling төрөх нь үү, ямар хуу сэтгэгдэл төрөх нь үү одоо хамтдаа хүлээн аван энэ удаагийн сонсох дуу маань. Сайн уу, нэг цаг үед хамт амьдарч байгаа залуусаа. Ман чинь тайван хийдгээ хийгээд Улаанбаатартаа. Юу хэлж ярьж байгаа нь их сайн санагдсан. Тэгээ mixtape K-гийн mixtape 17 хүлээн аван сонсъё. Yo К Mixtape 17. Yo. Сайн уу, нэг цаг үед хамт амьдарч байгаа залуусаа. Ман чинь тайван хийдгээ хийгээд Улаанбаатартаа. Өглөө босоод өтгөн байх унгаа майтгалаа. Нэг юм хэлье, mixtape-ийг үгээр дуусгалаа. Хайрлах ёстой зүйл чинь хамгийн эхлээд цаг хугацаа. Хийлэг зүйлдээ жаахан давс хийгээд хутгалаа. Хүрэх зорилгоо гэж хором хугацаа гаргалаа. Хийсвэр ганган хэлбэр сэтгэл чиний дархлаа. Хүний коч ивэ шүүн худал алдар нэр зүүн. Хойно нь асуудал бөөн байхад хашрахгүй уун. Яран хаашаа чин гүн сандарч шавх руу түүн. Шантар залхууран суун тэгээ гомдолтой хүн бодолтой түмэн чи өөрийн гэсэн тарихтай. Алив найз минь чамд жинхэнэ чи хэрэгтэй. Бусдыг дагаад биш өөрийн замаа хишиг. Бичигдээгүй шүлэг чи бол сонсогдоогүй их шиг. Бод чи ганц ертөнцийн танк. Аялгүй шиг бас яруу найраг. Хорвоод чи ганц ертөнцийн танк. За, энэ бол К-гийн ингээд mixtape 17 их гоё эхэлж байна. Одоо энэ өнөө цагт ингээд амьдарч байгаа залуустаа энэ өдрийн мэндийг хүргэе. Ерөнхийдөө байгаараа бай, чамд бусдыг ингээд дагаад далдганаад байх тийм завшаан байхгүй. Зүгээр хийх ёстой юмаа хий, өөрийнхөөрөө бай гэж бол хэлж байна. Ер нь бол хүний амьдралын философи бол тэр шүү дээ, тийм. Хүнд гай болохгүй. Чамд ерөнхийдөө ямар хуу санагдаж байна сонсоод эхлэхэд? Яг өөрийнхөөрөө бай, тий. Чи бол амьдрал сонсогдоогүй эх шиг гэж тэр үг нь ямар гоё. Аялгүй шиг бас яруу найраг. Рата бас гарч шүү дээ. Регги. Хүсэл гэж юу вэ? Шунлын ундан талуу хэний ширийг хатах үү вэ? Зүтгэж яваа залуу амьдралын зам дардан бартаа налуу хүн сүрэг олон чи хэний талуу бусдын зүйлээр хоолой хийдэг хүн байдаг нөхдийн үгээр зөв шийдэх үе байдаг бүгдийг өгөөд өөрөө хайдаг хүн байдаг бурханд залбирч түнд найдах үе байдаг өөрийнхөөсөө эхлээд хүний сэтгэл зүрхийг хайрл найрласан шиг найрал тавтай морил хуурай газар чийг өгөх борооныхаа үйл тухтай нэрээд нэр чадгүй хатуу аруул эрх ашгийн нөхөрлөл ирдэг бас явдаг хөдөлмөр зориг ухаан арга зайл хүртэхээ хүртэг бусдыг дагаад биш өөрийн замаа гიშиг бичигдээгүй шүлэг чи бол сонсогдоогүй эх шиг хорвоод чи ганц ертөнцийн танк. Аа, манай King Top гарч. Аялгүй шиг бас яруу найраг. Хорвоод чи ганц ертөнцийн танк. Аялгүй шиг бас яруу найраг. Чуана. Йо 2019 он. К Mixtape дуусаа. Дуусаа. Баярлалаа. No more mixtape. Тийм. Тэгээ гол нь би энэ mixtape 17-г сонсчоод К-гийн одоо нөгөө нэгээс эхлүүлээд ингээд сонссон. 1 2 3 4 гээд тэгээд сонсоод ингээ явхаар зүгээр миний ойлголцсноор бол ингээд хүн юм бодох үе байдаг те, бодох үе ингээд цаасан дээр. Дэвтэр дээрээ болгочаал тэднүүсээ ингээ сайхан уран бүтээл болгоцсон. Тэгээд нөгөө mixtape 3 надад таалагдсан. 3 4 mixtape 10 17 16 ер нь бол үнэхээр одоо ийм яаруу уран бүтээл бол гараагүй. Мэдээж хүний ингээл 5 6 жилийн дотор үзсэн, туулж амьдруулсан ертөнцийг ямар одоо өнгөөр харж байна. Тэгээд ерөнхийдөө клик клик бүүмийн К-гийн хувьд бол ингээ нөгөө дуунууд уран бүтээлийн сонсоод байхаар ер нь бол тэр rhyme book шүлгэн дээр бол тэр өгөх гээд байгаа мессежүүдийг ерөнхийдөө сонсогч та бүхэн бас анзаарч сонсож явах хэрэгтэй. Mixtape 17 дуусж байгаа нь бол гунигтай. Гэхдээ цаашдаа уран бүтээл хийх байх гэж найдаж байна. Зүгээр энэ уран бүтээлийн хувьд бол ингээ 17-оор дуусч байгаа юм жоохон тийм гунигтай ч юм. Y'all know how this shit go. You know. All eyes on me. Motherfucker G. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player hating niggas tryna sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you still down, nigga, holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got a caravan of niggas every time we ride.